Сайн байцгаана уу? Өнөөдөр бид хоёр болохоор It's Sugar эргүүл явж гин. Тэгээд энэ breakfast gummy аймар том gummy байна. Popsicle аймар том gummy. Тэгээд энэ sushi gummy ийм аймар том ингээ пицца байна. Тэгээд ийм аймар том модон чихэр аймар гоё байна. Тэгээд ийм ингээ чихэр бандааш байна. Тэгээд энэ ингээд хуусан чихэр. Энэ болохоор цаасан дээр бичээ тэгээ иддэг чихэр. Энэ аймар урт гоймон чихэр. Энэ чулуун чихэр алмаз шиг ялзаж байгаад аймар гоё амттай. Энэ хүмүүс их хоолнд хийдэг шашаар хийгдсэн аймар гоё байгааз. Ийм гоё шарсан үнэг байна, ийм гоё. Би болохоор чихрээ үнэрлэж гин. Ийм гоё пицца байна, амттай. Ийм ингээд аймар гоё тоглоом, тэгээд мандарин тэгээ баздаг. Ийм гоё ингээд базаад би болохоор удан чихэр тоглоомоо тоглож гин. Энэ чулуун чихрийн том нь байна. Тэгээ хүзүүний зүйл нь чихэр. Аймар том Starburst байна. Энэ аймар том могоон резин чихэр байна. Тэгээ доор нь Shark резин чихэр. Энэ Super Mario-гийн чихэр. Тэгээ аймар олон олон төрлүүдтэй чихэр байна. Энэ мэдрийн толгооноос том модон чихэр байна. Тэгээ улаан загсан чихэр. Тэгээ энэ дэрнүүд аймар гоё гоё чихэрний дэрнүүд. Доторноос нь юм авч болно. Тэгээ энэ хөөсөн чихрийн дэр байна. Йоо, энийг хардаа Hello Kitty-гийн боба байна.